Монгол улсын хэмжээнд анхудаа Дархуул аймгийн Азаг дарганы тамгын газар санаачлан аймгийн засаг даргын 2017-2020 онд хэрэгжүүлэх үйл ажиллагааны хөтөлбөрт тусгагдсан зорилтуудыг хэрэгжүүлэх, нийгмийн эдийн засгийг 2017 онд хөгжүүлэх, орон нутгийн өмнө тулгуурч буй бэрхшээлтэй асуудлыг шийдвэрлэхэд төр төрийнс байгууллагуудын үр дүнтэй хамтын ажиллагааг дээшлүүлэх зорилготой төр нийгмийн түншлэл 2016 зөвлөгөөнийг өнгөрсөн онд явуулсан. Энэ хүрээнд аймгийн эдийн засаг нийгмийг 2017 онд хөгжүүлэх болон үйлдвэржилт дэд бүтцийн чиглэлээр зарласан төсөв хөтөлбөрт нийтдээ 140 төсөл ирснээс төслийн журам шаардлагыг хангасан 189.3 сая төгрөгийн 37 төслийг дэмжиж батламжийг нь өнөөдөр гарт өглөө. Тэгээ төсөл гээс оруулахтаа бол мэдээж нэгдүгээрт одоо журмын заасан чиглэл шаардлага хангаж өгнө үгүй юу? Тухайн төсөл үнэхээр одоо дарахын чууд иргэдэд маань хэрэгтэй зүйл мөн үгүй юу гэдгийг мөн одоо төсөл сонгож чадварч урам байгаа. Журмаа одоо нийцч байна уугүй юу журманд. Төсвийн одоо бүрдэл хангаж ийнү гэдэг энэ хэдийн шаардлагыг харсан. Мөн одоо аль болохоор бүх баг сумдаа хамруулах бодлого барьсан, жиг дамруулах. Тэгээд одоо өнөөдөр бол төрөл бүрийн салбарт энэ төсөл шалгарсан байгаа янз бүрийн. Тэгээд төсөл сонгож чадварсан одоо энэ хүмүүстэй бол хамгийн гол нь яг одоо журам заасны дагуу төсөлдөө одоо дурдсан чиглэлийнхаа ажилла тоо хэмжээгээр нь л хийх ёстой шүү гэдгийг хэлий. Тэгээ хамгийн гол нь энэ бол одоо дарханчууд хэрэгтэй, иргэдэд хэрэгтэй юм бүтээн байгуулалтын ажил энэ хэсэг гэж хэлье. Үйлдвэржилт дэд бүтцийн чиглэлээр хэрэгжих төсөл хөтөлбөрийг шалгаруулах ажлын хэсэг 13 гишүүнтэй бөгөөд үүний 6 нь иргэн төрийнс байгууллагад төлөөлөлөөжээ. Ингэснээр данганц төрийн байгууллагын ажилтан албан хаагчид төсөл хөтөлбөрийг шалгаруулах биш, иргэн төрийнс байгууллагын төлөөлөлтөд зөвшөлдсөн сонгон шалгалтыг хийсэн байна. Мөн бичиг баримт журмын шаардлага, ач холбогдлыг нь харгалзан үзэж, салбар бүрээс сонгон баг тус бүр дээр төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлэхийг зорьсон мөглээ. Манай байр бол 4-р багийн 4-р байр. Тэгээ ерөөсөөр 1971 оноос хойш нэг засвар хийгээгүй байр. Тэгээ манай байр миний байшин гэдэг төсөл өчөөд нэлээ их төсөл өчсөн лээ. Бараг нэг 10 сая шахан төгрөгний төсөл өчсөн. Тэгээ 3 сая төгрөг батлагдлаа. Батлагдсан 3 сая төгрөгөндөө тааруулаад орцныхаа ард иргэдтэйгээ зөвшөлтөл ямар ч байсан нам тусгаас ингээд батлаад өгч байгаа төсөлтөө баяртай байна. Энэндээ зохицуулал засвараа хийндээ. Энэ бол ерөөсөө цэвэр иргэдэд хүрч үйлчилж байгаа гэж бодож байна. Бид нар анх төсөл өгөхдөө бол батлагдах ч болоогүй ч болоо гэж эргэлзэжсэн. Эргэлзэжсэн болохоор тэгэл биржээр явж юмныхаа үн ханш бүх юма тогтоогол. Тэгэл эцэст нь бол ямар ч байсан батлагдаад гараад ирсэнд бол маш их баяртай. Үнэхээр иргэдэдтэй хүрч үйлчилж чадчихэж байна гэж бодож байна. Одоо анх удаа ингээд бид нэрийг одоо ажил төрөл байхгүй ийм улсуудад ингээд анх удаа ийм төсөл хэрэгжиж байгаад маш их баярлж байна. Ягаад гэвэл энэ хүн ер нь юм хий гэж кичээвэл ямар юм хийдэг. Хийж хийх гэж ингэж яасан бид нэрийг одоо ингээд дэмжиж бас намайг одоо ингээд дэмжиж бас гудамж төслийн мэнд баталж өгсөнд маш их баярлж байна. Энэ бол цаашдаа бид нар маш сайн хийгээд эргээд бусд улсуудад би үлгэрчээж болголоо гэж бодож байгаа. Юм хий гэсэн бүтээе гэсэн сэтгэлтэй залуучуудыг одоо аймгийн орон нутгийн удирдлагууд, сум орон нутгийн удирдлагууд маань одоо сая 16 оны сонгуулиар сонгогдсон тий. Бүх удирдлагууд маань хийж гэн, хэлж гэн, ярьж гэн. Энийн нэг үлгэрж шиг бол одоо ингээ өнөөдрийн арга хэмжээнд харагдаж байна. Тэгээд миний хувьд бол ахаа ажхуй эрхэлдэг 11 оноос хойш өнөөдөр хүртэл эрхэлж байгаа. Тэгээд анх 3 хаатаа хэлж ирсэн өнөөдөр бас л нэг бүтээ хий гэсэн тэм сэтгэлтэй нэгэн байгаа. Тэгээд дэмжиж байгаа энэ ажлын мэнд дэмжиж байгаа бүх удирдлагууд болно. Гамбол дарга тэдний төвний доорх бүх хүмүүст нь бас баярлсан талархсан илэрхийлэх зүйтэй байхаа. Сайн манайх болохоор орхон жимс нөгөө жимс нөгөө төргийн бас байгууллага бас оролцож байгаа. Тэгээд хоггүй орхон төслийг энд хэрэгжүүлэх гээд оролцоод сая 5 сая төгрөгөөр батлагдаад одоо хоггүй орхон төсөлтөө марктах гад явж байна. Одоо энэ төслийг хэрэгжүүлсэн манай орхны ард иргэдийн хогийн цэг нь бол бүрэн дарагдчихлаа. Нийгэмд ач тустай үйл болох юм аа. Урд нь бол нөгөө манайх чинь орон нутгийн өмчт үйлдвэрийн газар гэдэг байдаг. Тэр мань тэр хогийн цэгээ тарж болшилт өгсөн. Тэгээ энэ удаа болохоор төрийн бас байгууллага орхон нутгийн залуучууд өөрсдөө нийлж бид нар төрийн бас байгууллага гэж н хог орхон нутгийн хоггүй цэвэр цэмцгэр болохын төлөө энэ төслийг хөрөнгө барьсан.
Дархуул аймгийн засаг дарганы тамийн газраас хэрэгжүүлж байгаа энэхүү төсөл хөтөлбөрнө төр иргэн төрөмс байгууллагын хамтын уялдаа холбоог сайжруулж хамтран ажиллах нөхцөл болцоог хангаж байна. Энэ жил хэрэгжүүлсэн төсөл хөтөлбөрүүдийг амжилттай хэрэгжүүлсэн тохиолдолд дахин энэхүү ажлыг үргэлжлүүлэн хэрэгжүүлэхээр төлөвлөжээ.